зөөмнөд хургийн үзс сонсогчдоо би өнггөлөгч болж ирдэн нь байна. За терминал нэг төг хөтөлбөрийн хувьэрэгцэн болонгийн энэ удаагийн дугаар хэлж байна. За бид өнөөдөр Монголын хувьчт тойлбооны үйл ажиллагаа болон за үндсний эргэцүүлэн тогтолчонаа талаар ярилцах болно. За манай студиуд өнөөдрийн зочин Монголын хувьчт тойлбооны ерөнхийлөгч, хувьцтой хааны доктор за одгэрл хувьч хүрлцэн ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За манай нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч нэвтрүүлөлт оролцож агаад баярлаа. За Юу нёмэн аа энэ нэвтрүүлэгт урьж таа аа нэг телевиз үзэгчтэй өөрийн одоо санаа бодлоо солилцох боломж олгосон болд эрдэнэ хөлчтэй талхсна илэрхийлээ. За баярлаа. Аа нэвтрүүлгийн эхэнд би таньс нэг юм юм асууя. Аа та манай үзэгч сонсогч зориулэд өөргөө нэг танилцуулаач а ажил амжилтлын гаргага хаанаас эхэлж байв хуулийн салбарт юу н хэд хэд жилдээ ажиллаж байна за мөн мэрэгшсэн дагнасан салбар нь ямар салбар вэ гих мэдтлэн ер нь бол манай хуульч нар бол мэдэж мэдээлэнх нь мэдэж байгаа а гэхдээ үзэг сонсогчдод бас та өрг нэг энэ хуульч муу салбарт хэрхэн ажиллаж байгаа талаар танилцуулаад өгч зөө миний хувьд Монгол улсын их сургуулийн хууль зүй сургуулийг 1995 онд төссөн а 95 он төгсөөд тэнд дээр шууд багшаар ажиллажгаа 2000 юу 1997 юу 98 оноос 2000 100 он хүртэл одоо холбооны бүгд нэр амтах герман болсон Баирутын их сургуульд суралцсаж магистри зэрэг хамгаалсан а тэгээд буцаж ирээд сургуульд ажиллаад 2006 онд докторийн зэрэг хамгаалсан байгаа а тэгээд Yern nirgsen salbar gihim bol zakharhaany irkh zuuver odo nirgsen german zakharhaany irkh zuuver meister ajil bich shamgaltsan master zereg mun doktori ajlaa bas zakharhaany gereger gregesen sidber mongol yu хамгалсан байгаа ah tge zakharhaany irkh zuu salbart suudlgaa hiideg mun surkh bichig garen avlah garhsan mun huuliin tsetlud deer ajilsen ajilsan ba yalangu ya а захирааны ерөнхий хуулийн чиглэлээр захирааны ерөнхий ангийн хичээлээр хичээлийг юм их сургалт ордог байсан. аа захирааны ерөнхий ангийн хичээл хичээлийн хөтөлбөр боловсруулах энэ сургалтын сургалт арийн авлах сургалт сургалчдыг өөрчлөх зэрэгээр ажилласан. мөн энэ захирааны ерөнхий ангийн хууль болох тий хуулийг яг нү бичгэд бас оролцсон баа. оролцсон. Тэгэд одоогийн байдлаар бол а мөн судалгааны ажла өөрөөр би дагад үргэлжлүүлдэг. Энэ татврын их хэцүү салбарт туслах анги. Аа трийг одоо тэр салбарыг дахин нэж юм. Судалгаа хийдик. Татврын ерөнхий анги юм. Аа мөн татврын их хэцүү сурхчгийг бичсэн байна. Энэ талаараа мөн татврын их хэцүү хичээлийг одоо эхний зөхи болон хойлын сургалуудад орж явах юм. Трийгээ гол баталгаажуулж явж байгаа. Аа тэгээд Ажгуу орн бас судалгааны ажлын ажгууар би өмгөөллийн ажил давхар эрхэлдэг. Гүрө тийм өмгөөллийн кампаншлиулдаг. А тэгээд 2000 22 оноос энэ хуульчтай албаны үрхлэгчээр ажиллаад одоо 2 жил болчихно. А хуульчдын холбооны ерөнхийлөгчээр ажиллаад 2 жил болж байна. За хуульчдын холбоо гэж юу н ямар байгууллага ямар гүшүүнчлэлтэй чиг үүрэгтэй та энэ талаар нэг тайлбарлаад өгч. А Монголын хуульчдын холбоо бол тийм хуулаар байгуулагдсан тийм байгуулга. Аа. А Монголын одоо хууль хуулийн мэрэгжлийн үйл ажиллагаа хэвчилж байгаа. А хуульчийн тусгаж хөшөөрэлтө бүх хуульч одоо Монголын хуульчдын холбооны аль бие усны гүшүүнчлэлтэй мхм байдаг. А Монголын хуучт өолбөвл мэрэгжлийн байгууллага. Өөрө ингээн дэ шүүх прохор, өнгөвөл натрод гэдэг одоо бүх одоо хуулийн салбарт ажиллаж байгаа хуучтыг ингээн дэ багтаасан юм байгуулга. Өөрөлд бол зүр энгийн жишээлэх юм бол Монголын хуучт өолбөвл а хууччийн одоо ажил мэрэгжил альбом бушалаас үл хамаарна амун гус төрийн намын харьяалалас үл хамаарн хөүлцөд одоо өөрийнхөө мэдлэг, туршлага, сонирхол зэх тийм эндэр гэс үү л дээ. Яг мэржлийн байгуулгын хувьд бол хөлттэй олбоо ер нь альц сонгодог утгаараа бол одоо дэлхийн олон улсын хэмжээнд хэрэгцэн онлайн мэдлэгийг одоо Монголд нүцгшүүлэх гүшүүдтэй түгээх мэрэгжил чадварыг одоо дэщлүүлэх тийм одоо чиг үүрэгтэй гэдэг тиим чиг үүрэгтэй. Аа Тэгэхээр хуульчдын талаар одоо би нэг боломж олсон дээр бас яриж сучин л та. Монголын үйлчлэгтэй холбоо бол хуульчт одоо өөрийн тийе ажил мэрэгчлүүд үйлчлэл бол бас зүг л хамаарат нэгдэж ажиллах тийм зайшгүй шаардлага үүдэг. Ялангуяа Монгол улсын хувьд бол бид цөөхөн хүн амтай цөөхөн үйлчлэгтэй. Аа энэ хуульчд а юу хамтарч хийж болох вэ? А төрлөөр бол тийм ямар шаардлага байна гэж. Тэгэхээр энэ тал ботой би яг энэ хоёр жилийн хугацаанд хийсэн ажиллаад ажилласаны гурван одоо чиглэлийн ажлыг би танилцуулъя. Галцж хийсэн үү тийм. Тий. Одоо энэ дээр танилцуул гэж бодож байна. Яг бол хуульчд хамтараа ажиллах ямар шаардлага байд юм бэ гэж. За юуны өмнө хуульчд бол өөрийн хөдөлмөрийн багч болох, хууль иргэнтэй орчно. Ялангуяа Монголын үндэсний эрх зүйн тогтолцоого өнөөдөр тулраад байгаа бэрхшээд а цаашдын одоо тэрийг яаж шийдвэрлэх арга зам цаашдын хандлагын талаар бол яах вэ? Энэ хуульчд өөрсдөө л ярина. Хуульчд бид нар өөрсдөө энэ одоо хөдөлмөрийн багц бол хуулинда санаа зовх хэвээр хинч санаа зовхгүй зовдөг. А тийш утгаараа хуульчд ойлгон дээр одоо хуулийн өнөөдрийн нөхцөл байдлын талаар маш олон үйл ажиллагаа зохион байгуулаад. Одоо бид нар жилд ойролцоо уур бараг 100 гаруй хөцүүлэг явуулж байна. Хүлийн аль нь болж байна? Ямар бэрхшээл өнийг хүлийн төсөл яаж босруулах, энд яаж тий саайшруулах гэдэг тал дээр одоо чид бид нэг хурлалтаа хамтарч ажиллаж байна. Их хурлын тами газар таа хууль зүйн яамтай хамтарч ажиллаж байна. Одоо байгаль орчны яам, агентлалтуудгээл янз бүрийн байгууллагуудаа тухайн байгууллагуудын салбарын хуйлуудыг босруулах талаар бид нэг хамтарсан тийм үйл ажиллагаа явуулдаг. Аа нөгөө талаас хуйл бол одоо а салбар салбраар хөвчдөг одоо иргэний эрхцүү захааны эрхцүү эриүгийн эрхцүүгээд а хуульчд хуульчтын холбоон дээр одоо иргэний эрхцүү хорон дээр иргэний эрхцүү судалдаг тэрээр мэрэгч суулч цулардаг энд захааны эрхцүү хорон дээр ихтэл яах нь захааны эрхцүү салбарын хуулиудаар мэрэгсэн ажилдаг хөлдснөр одоо захааны иргэний шүүчснэр өмгөөлөснөр судлаачнэр гэлтээ цуларч одоо өөрсдийн үйл бодлоо яах нь солицдаг юм хэлцүүлгүүд одоо хийдэг Тэгэхээр энэ олон арга хэмжээ ингээд бид нар нэгтгээд энэ гурван сард хүлцгийн форум зохион байгуулсан. Тийм. Өөрөөр хэлбэл би юу үндэсний эрхцөөл төгтөлцөөг одоо шинчлэх одоо урьян болохоор аа шийдтгүү, шинжилгүү гэдэг үрээ гар. Урээ та. Аа энд аа энэ том одоо форумд одоо шүүгч, борхороор өмгөөлөж судлаачд тгээл бүх хүлцэд оролцож тэ төлөөлөлд оролцож ихтгэл тавьчихсан. Энэ нэг жил гаруй одоо ингэж те хийсэн ажлын үр дүнд одоо яг юм уу? Тэ ихтгэл тавиад форум маш амжилттай болсон. Энэ форумаас гарсан те одоо санаанууд те дүнэлтүүд одоо шин шинээр байгуулагдсан их хурлын засгийн газрын хөтөлбөрүүдэд маш амжилттай тусгацсан. Өөрөөр хэлбэл их хурлын дарга одоо ярьж байгаа те гурав төвлөлтршилгээд ний эрхийг дэдэлсэн хүн төвтөө цогц хэрцүүг тогтолцсон гэх юм бүтэе гэдэг. Одоо яг энэ ярьж байгаа энэ одоо 24-өөс 28-р хоногийн их хурлын одоо стратегийн төлөвлөгөөг баталчин л батлах гэттрийг яг тийм төвлөлтөршилгээ бодлого зарлаад яг энэ дээр болохоор одоо хуучтын ярьсан санаанууд маш амжилттай ер нь ихэнх нь яг юм тусгацсан. А мөн Засгийн газрын мөрөн хөтөлбөрт одоо салбар салбараар хүлченэ Зах хааны ихцүү салбар, иргэний ихцүү салбарын одоо хуульчтай яарчсэн тий. А тэр одоо санал аа дүгнэлт бүх зүйл одоо ингэ тусгацсан байна. Энэ бол одоо миний хувьд бол маш том юу ололт амжилт. Хуульч нар өөрсдихөө яах нь вэ? Өөрсдөө яарч дотороосоо яарч энэ хуулийн уршныг яаж шинчилх вэ гэдэг дээр яах нь. Үзл бодлоо гаргаад нэгтгэж тэр нь одоо Монгол төрийн бодлогод яах нь тусгатна гэдэг бол одоо маш том тий үр дүнтэй ажил болсон. Энэ өөрөө бол тийм одоо жил тойрсон. Тэгээ жил хагас тойрсон тийм арга хэмжээний хүрээнд яг нэг гарч ич байгаа шүү дээ. Тэгэхээр эндээс эргэ харж хаха хуульчд өөрөө одоо тодорхой сэтгэв барайд одоо ял юм бодлог ч юм уу тий хөө хэлц су хацаа ч юм уу жил болгон форумаар явах нь тодорхой за энэ жил ийм сэдвгийг судлаа гэдээ хэрэг харах хэмжээ зилчэн зохион байгуулад а тэгээд тэр форум хийгээд тэрийгэ төрийн бодлогод яхм ну тусгаад хуулийн хуулийн орчноо сайжруулад явах боломж яхм байгаа юм mm -hmm. тэгэхээр энэ бол одоо маш чухал mm -hmm. чухал байна э? тэгэхээр энэ хуульчтал өөртөө яхм хууilea mm яхм -hmm. босронгу болох талаар яхм хөөсөлтөж те өөртөө гар бие уралцчих байхгүй бол мэлгчлийн хүмүүсийн хувьд бол дүнэлтэд залшихуу хэлчих хэвээр байх тийм ийм асуудлууд байна гэдэг. Аа, хувьчт тойлбооны үйл ажиллагаа, хувьчт яагаад нэгтдэх ёстой вэ гэдэг дээр болохоор надт л нэг ийм бодол байна. За, шүүхэн тухайн хуулийн шинжилсэн нариулал гэдэг нь хувь хэрглэний нэгдмэл байдал гэдгийг бүр хувьчж үүсэн тийм үлсийн дэж шүүхэс хувь хэрглэний нэгдмэл байдлыг одоо хангахд асуудал бүтэлтэй гэж үздэн зүйлс энэ талаар тайлбар гаргамч гэт юм уу. За, хувьлт дээр ингэж хувьчж өгсөн. Хатагтэр хуучтын донд тэр хууль хэрэглэний нэгдмэл байдал буюу за бид нэр хуулийг нэг цонхоор нэг өнцгөр харах ёстой гэдгийнх нь хач холбогдол нь юу юм бэ? Тад тэрийг юу гэж харж байгаа вэ? Ийм яа харъгуу одоо Монголын хуучтын холбооны нэг зайш үхийхнийг ажил хуучч нар бүгдээрээ хамтлаад тэнд нэг өмгөөлөш нэг тусдаа шүүх нэг тусдаа прокурор нэг тусдаа хууль хэрэглээд байх юм бол яах вэ? нийтмэл байдал багхгүй ер нь ух хүүл хэрэглээний нийтмэл байдал алдагдснаас шудармас байдал яхах нь үүсдэг. Өөрөөр хэлбэл эргэн дурчтныг өөрөөр хэрэглээд дулматныг өөрөөр хэрэглээд байвал энэ нь үух нь. Өөрөөр хэлбэл энэ шударгус байдлын одоо их үсрэн эндээс гардаг. Тэгээ хуульчтай холбооноовд бол энийг энэ талар бол бас ажиллаж байна. Одоо бид нэр сургалт явуулж байна. хамтарсан шүүгч прокурор өмгөөлөгч судлаачтай явах нь хос хамтарч явах нь аа үндсэн лект бэлдэж байгаа. Тэр үндсэн лектгээд бид нэр таймаар видеоор бэлдэж байгаа. Эндээ бид нар бас тодорхой юу юу тавь шаардла тавьчихсан. Одоо практик дээр болохгүй байгаа. Ян занзар хэрэглэгдэхгүй хувил ямар хувил байна. Тэр тэрийг сонгоод аа тэгээд энддээ яг практик дээр хэрэглэж байгаа тодорхой маргаан дээр шидэгцсэн маргаан дээр. аа А тэгээд дээр нь харьцуулт, ололтын харьцуулт хийгээд энийгээ онлын төвшнд яхнау? Тайбарлах. Ийм шаардлага хангасан яахнау? Лекцүүдийг яах вэ? Бид н одоо хуулч, одоо прохор одоо жишээлээхэд улсын дээд шүүхийн иргэний дэнхмийн шүүгч одоо хосоо. Аа их суулын одоо багш мөгөөлөгч зулбоо хоёр гэхтэл яахнау? Аа энэ хамтурсан лекц билдэж байгаа жишээ те. Одоо иргэний дэнхмийн шүүгч аа тэгээд өмгөөлөгч гээлтэй бид нэг 10 гаруй юм лекц яэх юм юу бол бэлтж. Тэгэхээр энэ мань энэ мань бас амжилттай ингээд хууль хэрэгллийн нэгдэн байдлыг би болгоход бас айгүй те их нөлөөлж амжилттай байгаад байгаа. Дараагийн нэг нэг зүйшээг би энэ дэр дурдмараа. Юу ихээр хууль хэрэглэн дээр одоо юу legal policy бах нэг хуулийн фэрэмэд нь шүү дээ. Тэднийх 10 жилээр нийгэм зохион байгуулж байгаач тэлболтой антраад юу байх хэрэг а нотродын мидэгдэх хууц. Тэгэд энэ дээр хилцүүлэг зохион байгуулж. Гүрэл нэг өмгөөлөгч, нэг шүүгч, шийдвэр гүүстгэгч, натрач дөрөв ингэдэг. А тэр мидэгдэх хууцс энэ хэрэглэнэний талаар хуулийн зохицуултыг яаж өөр өөрөний өнцгөөс сарж байгаа юм тайлбарлж чинь л да. Гэтэл одоо яг энийг одоо бид нар ингээ лайв хийгээ явуулдаг багхгүй. Дээд тал зүгээр цагийн дотор л 4 м гаруй хамталтаа. Пигч их сонирхдог. Тэгээ энэний дараа би бас сонсчихсон шүүхийн практик яг тэр нэвтрүүлэх газны дараа яг нэгтмэл байдал руу яхаа юм. Аа. Урсан гэд. Тэр их сонирхaltaа тий. Тэгэхээр энэ дээр бол бас л яахнау. Яа я харахгүй нэг хөлттэй олбоо бол яахнау. Энэ нэгдмэл байдлыг би болгоход бид нар их сургалт болон хилцүүлэг болон бүх шимаар яахнау. Юу хамт хуульчдын одоо хамтарч ажиллах орчныг нэх юм бүрдүүлэх хэрэгтэй. Бүрдүүж ажиллаж байгаа юм байна. За мөн танаас бас нэг зүйл асуу. Хуульч шин шалгалт жил болгон одоо хуулиар хуульч шин шалгалтыг өвгдөж байгаа. За энэ жилийн хувьд шинэ 1146 хэрхэн шалгалт өгсөн юм бэ? За үүнээс 205 тэнцсэн юм байна. Гэхдээ нэг 20 хэд хувьтай ч юм уу. За жил жилийн хуульч шин шалгалтыг харахад нэг 28-30% таньцдаг тий а тэр хувьч за зарим эх хэрэгцүүлчд бол за хувьч шалгалт бол хүнд байна а хэцүү байна те а мөн арга барил нь бас болохгүй байна гэсэн байдлаар ханддаг а хувьчтой холбоо юу нэг хувьч шалгалтаа юу гэж хардаг вэ одоо шалгалт авч байгаа системийг юу гэж харж байна за мөн энэ 20-30% тэнцэж байгаа нь а юу нэг ягд ингээ тэнцэлтийн хувь нэм баг байгаа үү та энэ талаар нэг тайлбарлаж өгч за Монголын хуульч төлөвлөоны бас нэг үндсэн чиг үүрэг хуулиар хүлээсэн хуульчийн мэржлийн шалгалтыг тусгаж шийдвэрлэх чиг үүрэгтэй. А тэгэхээр энэ хуулийн Монгол манай Монгол улсын хуульчийн шалгалт бол өөрний бас онцлогтой. Аа. Одоо бид нар их газрын системтэй орно. Бид нар хоёрч хоёр юугаар авдаг? Нэгдүгээр бодлого авдаг. Аа. Хоёрдугаар тестээр авдаг. Аа. Бодлого бол өөрө оёо ихээр бид нар ч их гацрын хэрэгцүүлсэн системд явах нь системтэй уулс тийм уушраа сайхна уу бодлого хэрэглээний арга хэрэгл хууль хэрэглээний аргачлал аргануул яах нь англисасоны системээс өөр тэгээ энэ дээр бид нар бол их гацрын системийн нэгдсэн тий аргачлалыг яах нь энэ дээр байх хэвчээ болдог а тэгэхээр энэ одоо надад яаж ажиллаавч яахт энэ бол нэлээд мархамта ихсэх үсэ ягаад тэгэхээр а хуулийн сурвал болгон өөр өөрөөр одоо иргэний эрх зүүн бодлого гэхдээ өөрөөр иргэний эрх зүүн бодлого гэхдээ тийм маргаан гардаг. Тийм тийм. Нэгсэн стандарт тогтоогдсон байхгүй байхгүй. Аа. Тэгээд энэ дээр бид нар ээ манай хууль төлөвлөаны шалгалтын хороонд одоо шүүгч, прокурор, өмгөөлөгч, эсвулийн профессор гээлтэй тийм одоо төлөөллүүдээс айхнау. Бүрдэж ажилладаг. Тэгээд бид нар хорлцоод энийг иргэний жигдлээ. Аа тэгээд яг одоо гик газрын системт гомд одоо суралцаад ирсэн тий залуу хөлтнөра тийм гарийн авлага бэлтүүлээд а тэгэд энэ дээр одоо иргэний дэ, улсын нөхцөл шүүхин иргэний хэрхцүү танхим эргүү хэрхцүү танхим захааны хэрхцүү танхимын а дэшгүй шүүхэд редуктор хийж оруулцоод тэрийг барьжулаад хамтарч ажиллаж тэг хамтарсан байдлаар юм нэгднэл аргачлалыг яэх нь бодлого бодох хөш хэрэгллийн аргачлалыг гари авлахыг би болгосон. Аа тэгээ бүгдээрээ хамтраад шүүх, борхойр өмүүлчихгээд сурагч багш нарыг яхана бэлдсэн. Тэр энэ яг энэ ажилт болохоор би бас баярлдгийн улсын дэд шүүх юм ууралдсан. Яагадаг бол миний бодлороо онлайн шүүх гэдэгтэй тэр үүргээ маш сайн биелүүлсэн. Тэгээд яа харахгүй тэд нар яг зам юуг нь гаргаад тэр энэ энэний үр давр үрдэн маш чухал байсан. Яагадаг бол маран гараха үйлсэн. Аа тэгээд бүх сургуулууд өөр <coughs> өөр захаар булсан. Яг нь хууль хэрэглэний амралт нэгдмэл юм байна. Энд дэлхийн нийтдээ хүленж өвшөөргдсөн. Тэрийг одоо бид нэр хас ураггүй болсон. А тэгээд суралцчихсан яхам. Жигдэрч байгаа. А мөн нөгөө талаасаа одоо прохор өнгөөлөгч натроч ши шалгалттай ихнү. Аа. Бас яах вэ? Энийг хэрэгэлдэг болсон. Тэгэхээр энэ бол өөр өөр хэлбэл хуулийн салбарт, ялангуяа суралтын салбарт одоо нэг юм стандарт тогтооч байна. Олон ус жишгэрүү яах вэ? Хүрэгч юм гэж. Энэ бол маш амжилттай болсон юм ба. Аа, хоёр дахь тестэн шалгалт ба. Энэ бол маш хэцүү. Аа. Mm -hmm. Бид нэр анх энэ хуучтай олбо бай байх ч юм яг Америкас туршилт судалсан шээ. Mm -hmm. Тэгээд Америк тестэн шалгалт авдаг юм байна. Аа. Mm Тийм учраас бид нэг тестэр шалгалт -hmm. авах гэдэг. Тэгээд орчрол бид нэг тестэн шалгалт авч ирсэн. 20 жил энэ өөрчлөгдөв. Одоо mm -hmm. бид нар хуучтай шалгалт нэг тест гэхэр тандаа тийм тогтоох ой шалгадаг. Нэг хуулийн тест юу заалт тавиал үг усгийн өөрчлөлт ч юм уу тий. Тэгээ явцдаг. Тэгэхээр энэ маш их шүүмжэл дагуулсан. Яг нь цээжлэхээс бараг өөр арга байхгүй тий. Байхгүй. Тийм. Хүнте 50000 тест ороод ирч байгаа. Тэгсэн цаа нь 50000 хуулийн заалт байна гэсэн үг шээ. Тий. Тэгэхээр түүнийг цэжлэх нь гэдэг бол асар хүнд. Тий. Маш их цаг хугацаа шаардсан. Тэгээд бид нар энийг яаж тайшруулах вэ? 20 жил гар хүрээ юу явцсан. Тэгэд 90 жил бид нар юу Америкийн элчин сайдын тусламжтаагаар бид нар Америкийн Калифорнийн их сургуулийн профессор Спенсергээ профессор ийж аа хүштэй толгон дээр сар гараа ажилласан. А тэгээ тест босруулах аргачлалыг яг нь зааж. Тест бичгэд ямар ямар стандарт тавих юм, юу ямар ямар чеклэх асуудал байх уу? Тэнд яаж багаар ажилладаг уу? а тест яг л энгийн байх уу гэл те шал өөр юу байгаа вэ хахгүй шал тийм логик сэтгэлгээ цагийн менежмент шаардсан тийм аа тэгээд бид нар ямар ч гэсэн энэ жил тодорхой юм гэж одоо 200 тестер шалгалт авдаг байлээ бидний 10 гаруй тестийн яхна эхний туршилт болгочих яахна оруулж ичихсэн сайжруулах гэж явж байна а тэгээд энэ дээр одоо цаашдаа бол яахнау энэ одоо 200 байсан бол 10 байсан бол цаашдаа 50 в. Тэгээ 100 ч юм уу. Тэгээ энэ тестийг шалгалт яах вэ? Тэгээ лог сэтгэлгээ шаардсан. Тэгээ нийтлэг одоо хуульчдын хууль харахгүйгээр хэрэглэх боломжтой тийм суур ойлголтуудыг тэгээ мэдлэг шаардсан тийм бас нэг хайцсангуу хэлбэр. Өнөөдрийнхөөс бол хамаагүй хэлбэр тестүүд яах нь би болохс тоо л доо. Тэгээ тийм шинжил яах нь яванда хийгдэнэ. Муна дугавийн гол шалтгаан нь бол би тэгж боддгоо ий я харахгүй тест юм дээр бол яах вэ? гол бэлтгэх хамг цагаа авчдаг. аа тэгээ ой тогтоол муу таа бол их тосо тэгээх нь. аа уучгаар тийм. одоо бид нар энийг өөрчлөх юм доороо явж чинь. аа ямарчлаас эхлэх вэ? тавьсан бид нар бол хэрвээ тестэн шалгалтаа бид нар ингээд амжилттай өөрчлөод ингээд тэгчих юм бол хүүчээ шалгалтын чанар уу яах нь? сайжруулах юм. сайжруулна. ер нь олон улсын түвшинд яах нь. Бодлого бол олголсын төвшнд хүрсэн байгаа. Бодлогын шалгалтын юу бол одоо тестийгээ бид нар тэгээ хэрэгжчихсэн бол маш сайн тэгээ юу байгаа. Тэгээ ч би нөгөө талаас боддгоо хуульчин шалгалт чанга байх хэрэгтэй гэж боддог. Имч хуульч хоёр бол юу штэ. Хүний хувь заяа, амь настай явах нуу холбоотой асуудлуудчраас бид энийг маш тэ чанартай авч явах хэв ч гэж бодчих. Мм. За шалгалтын холбоотой дахиад нэг асуулт байна. Аа, төрийн хүлээ 205 эрх зөвч тэнцсэн гэдэг. Тэгэхэд аа, 205-ыхны 90 хэдэн гомдол гаргаад бодлого дээр одоо миний бодлогыг ингэж буруу дүгнсэн байна гэд гомдол гаргаад 90 хэдэн буюу баг тэнцсэн юмсын баг талан шаху гомдол гаргаад тахиж бодлогоо хийнусны дараа тэнцсэн байгааг за манай зарим хувьчд бол үгүй энд анханасаа буруу засаад байгаа юм шүү гэсэн хандлага таар харж байна. Та энэ mm -hmm. тал юу гэж бодож байна? За бодлогын шалгалтыг одоо жишээлээ юу 3 хүн застдах. Одоо нэг бодлого байлаа mm гэхэд одоо -hmm. нэг шүүгч, нэг те өмгөөлөгч, нэг те судлаач борхоорч юм те. А тэгээд дундаш оноог нь яах нь вэ? Тавдах. А тэгээд тэ. mm -hmm. тэ, бодлогын шалгалтыг зассаасаа өмнө тэр комиссийн гишүүд бол а энэ бодлогыг ботход ийм ийм алхам ийм ийм зүйл шалгана аа энэ алхам дээр нь тэтгэ оноо тэр алхам дээр нь тэтгэ оноо гэж яэх юм тий аргачлал таа тий аргачлал 50д явдаг а тэгэхээр энэ бол нэг мархад тий бас юу яг ингээд тодорхой уучраас а гэтээ яад ийм тэр хүмүүс ороод ичих нь гэд тий тэгэхээр энэ чинь хоёр шалгалт эхлээд нөгөө тест шалгалт авчиж байгаа юм аа Тест шалгалтаар 40 хэд доно аавна гэдэг. А хэрвээ тэр хүн 20 хэд доно авчих юм бол 3 янзын бодлогод нь шүү дээ. Тэр 3 бодлогоо 100% ягнаа ботгостой болчихж байгаа. Тийм учраас нэг ганц онооны зөрөөч нь ягнаа. Тийм тэнцэхгүйг шууд шийд. Тэнцэхгүй шидэд байгаа. Ганц онооны зөрөө. Тэгээд ерөөсө тест тест чинь бараг их юм ягнаа. Тэгэхээр тэр 3 бодлогыг 3 голынгийн 100% хийхэд хэцүү. Баг те Нэг ганц хоёр ч юм уу нэг жилд нэг те хүн байнуу уу гэдэг л тийм шээ. Тэгээд тэнд гонц аวน гэдэг чинь бас хэцүү. 90% 80% хийнэ гэдэг бол одоо жишээлээ Карманд бол одоо шалталд байгаа хүн гонц аวน гэдэг бол нэг 5 хүн л яах нь уу. Нэг 5% ч юм уу нэг сайн авдаг те. Түлээ тийм. Тэг лэр энэ дэр одоо сайн ингээд 70% нь яг гомд гаргаад ороод ирлээ ич шээ. Тэхэд нэг оноо юм уу те нэг хоёр оноо нэмэгдэж тал яах вэ тэгч яах вэ тэр зөрөөөр хасагдчихж байгаа учраас тэг өөрчлөж байгаа байхгүй мэдээшин дээр а гомдол гараад ачаа уустраас ингээд ганц нэг оноо те ер нь баг 3-аас дэше нэмэгдэхгүй байгаад байгаа байхгүй тийм оноо байх юм нэмэгдэх яах юм бэ боломж вэ ер нь те а хувьчийн бодлогоовд болохоор ингэж байна за ер нь 3 шатны шүүхэр шийдэгдсэн а шүүх болгоно бас нэг өөр өөр шийдтсэн нилэн эдрэ төгтө гэдэг юм хууль хэрэглэний маш нарийн ийм бодлогоуд орж ирж байна а тэгэд анх хуульчин шалгалт өгж байгаа хүний үед бдолар... болохоор за яг энэ бодлогоодыг бодж чадах уугүй гэдэг дээр бас манай зарим хуульчид дэйдэг... лэр... бол болохоудыг... шүүмжлэл таандаад байгаа тэгэхээр хуульчийн бодлого өөрөө яг тийм гурам шатны шүүх шийдэгцсэн мөртлөө шүүх болгон болохоудыг... оо араа нэг өөр өөр харсан шийдсэн тийм бодлогод орох нь юу нэг хэр оновчтой юм бэ? эн өдөртний шил яг ийм юу гарсан л та. Mm -hmm. Тэгээ бид нар яажсан? Mm -hmm. Яг болно юу? а анхны шатныхаа өөрөөр шийдээд mm -hmm. а дээдлийн шатных нь бас өөрөөр шийдээд ингээд тий. Тэгээ бид нар бол нэг юм дор тогтсон. Юу ч эн а шүүх гурван шатны шүүх яах нь юу? а яг нэг юуар шийдсэн. Яг ийм бодлого ороо л яг. Энэ жил бол а бид төр хуралцгаагаа тэгээд тэр гомдлын дагуу энэ өөрчлөн гэдэг. Энэ жил бол тийм бодлого орч ирэх байх ч болоод байна. Энэ жил бол нөлөөнд жолго яа харахгүй орч ирээд тийм зүйл яригдсан байна. Яригдсан байна. Аа дээр нь яа харахгүй юу аа хуульч нараас яа харахгүй тийм онлын те нэгэн уур чадвар шаардсан, тайлбар шаардсан те тийм хүнд бодлого ирсэн байж магтгүй. Мм. <coughs> Иймсэн мэж мадгүй. Гэтэ бидний миний хувьд бол бодглол энэ л нэгэ, нэгэ биш, <coughs> та. Ер нь бид нар бас нэг шалгаж байгаа юм чинь уртлын нэг стандартаа бариад хамаагүй зөүлэн биш тийм. Ер нь чанга талтай авчээ үл ер нь зүгээр юм байна аа. Гэвч энэ маань өөрөчгсөн нөгөө хуулийн сургалуудад бас яахм нуу сурлалтын чанараа сайжруулахад нь яахм. Хэрэг болно. Ер нь би ингээд туршлагаас хараад ага а 1 жил унаад 2 жил унаад 3 дахь жилийн тэнцэж байгаа хүмүүс бол яах в юм? Маш их байдаг. Хөдий ч нэ сайн бэлдэн төдий төдий ч нэ тэнцэх магадлал нь айгүй их байгаад байгаа. Яг хараад багт. Их хэнтэй хүмүүс яадаг вэ гэхээр бэлтгэгүүр ороод ирдэг. Одоо бидний нэг зам тимэж юм тулгаал ороод ирдэг. А суугаад бэлдчихэж байгаа хүмүүс бол яах в юм? Тэнцээд байгаа. За дараагийн асуулт болохоор та монголын хувьчдын одоо нийгэмд байгаа нэр хүмүүдийг юу н ямар байгаа гэж харж байгаа вэ? Юу н хувьчд бид өөрсдийнхөө нэр хүмүүдэд яагаад анхаарах ёстой вэ? Энэ ажил хэрэгний нэр хүмүүдэд яагаад анхаарах ёстой вэ? А хэрвээ асуудалтай зүйл байна гэвэл бид нар одоо яг юунд дэр алтаад байна? Энд дэр таны бодол ямар бодлоо? яондэр алтадын гэжтэй. Хуучтын юм нэр хүнд бол үнэхээр тий. Одоо шалан дээр унтсан гэдэг нь би шууд хэле. Яг дээл одоо Монгол улсын авлигын индексээр бол одоо сүүлийн 5 жил шууд доошо авлиг бол үрдсэн авлигцсан уран боллоо шүү. Тогтмол урч. Хүний эрхийн зөрчдөөр тогтмол урч. Я тэр утгаараа шудраасны байдал ярдсоо байхгүй болчих шээт. Эцэсдээ эргэд яадаг вэ гэхээр энэ шудраасны хинээс нэгдэх вэ гэхээр ерөөсө хуйлчтаас нэгдэх. Аа хуйлчтаас нэгдэх. Аа тэр хуйл зүв бэ нү буруу вэ тэрийг бол эргэд бол нэг анхаардггүй. Ерөөсөл энэ хуйлчлах юм. Тгээ шидчлээ. Энэ шүүгчлээ тгээ шидчлээ гэдэг. Энэ ч уг нь бол энэ хуйлч нар чинь шүүгч борхор өмүүлч нар чинь хуулийг л хэрэгэлдэг шээт. Хуулийг л хэрэгэлдэг. Тэгэхээр энэ дээр би одоо яг хуульч нарын юун дээр хараач ашиглах хэлмээр баг. Яг тэр хууль хэрэглээний байдал дээр хараач ашиглах хэлмээр баг. Өөрөөр хэл хуулийг яг байгаар нь хэрэглэв чи. Аа. Байгаар нь хэрэглэв чи. Өнөөдөр энэ хууль хэрэглээний байдал байднал хуулийн нэр хүндийг унагч шүүстийн хуульчдын нэр хүндийг үнэхээр унагч байна. Би энэ дээр одоо жишээлэгт нэг жишээ хэлээ л дээ. Аа. Энэ авто би өөр өмгөөлөгч юм. Аа. Одоо миний үйлчлүүлэгч ингээд маргаа үссэн байгаа байхгүй. Яасан бэ гэхэлэр тухайн компани хашаа дотор удаан тийм өндөр үчлээний шугамт бүхий газар байсан ба. Аа. 30 гаруй жил байсан. А гээд тер газрыг авчихэр иршин мөчний хуйлараа яхна уу. Хоройтойгээд өгдөг. А гээд тер хамгаалтын юм ууг нь яах нь гар тортоод байгаа гэдэг байсан. Гэтэл нэг өдөр яах нь нэг хүнд өмчлүүлсэн бэ. Тэгээ нөхч гайхнас өмчлөл хэрэг авчихсан. Яасан гэсэн чинь тэ одоо энийг бие нөгөө хууль яасан. Хоригдсан хууль. Хинд үйлчлээд хинд үйлчлэж байгаа юм гээд. Тэнгүүт засаг дараад гомдол гаргаад энэ юу болчихно? Тэнгүүт засаг дараа шүүх шиднэ гэх. А тэр нөгөө үн чинь хуулиар хоригдсан газраа авахта тэнд амдирчсэн гэдэг. Хухд амдир өгөхөөр хутлага нотлох бүрдүүлээд өгцсөн. Цагтаад өгөхөөр хууль хэлцэх хуцаа байна цохор хоойлц хуцаа өнгөрсөнгээд хачддаг шүүхтэр уцохоор нөгөдхийн уу наач тий юу байгаагүй танаар тий таны газар тамарахгүй юм бэ гээн тэгэ хачддаг тэгэнгүүт нь гоо энэ чи одоо ингэдэд хоригдсан газар байх юм газар өгцөн байна гэдэд одоо нэгд бол шийтсэн бол дахиад шинээрэлж нөхслөөр явах нь нөгөө их чим хүснээ байцагчнынх нь би гурц шдгтэр ороо тайлбарлаад ингээд ингээд яа хийгээд энийг уруулая гэдэг. Тэсэн ч нөгөө шүүх нь бас айхнау. Аа нөгөө гурц шдгээр тэр асуудалгүй гурц шдгтэд ороо л оо дагшигэлсэн шьд. Биг үт хилцэхгүйгээр явах юм говч ш. Тэгээд нөгөөч ингээд хууль зөрчилдтэг. Хууль байгаад дэдэг. Хоригдсан. Энэ хүнд болохоор өөхөхгүй тэр хүнд болохоор өөхчтэг. А гэтэл энэ хууль яа хэрэгждэг юм бэ гэдэг асуудал гарччих واخ. Одоо энэ ч л чинь нөгөө гайхчихаах хүмүүс ийм цагта тийм ийм прохроор ийм сүүгч тийм ийм захиханы өмгөөлөгчсөө бүгд эрэх юм уу улаан цагаан хүүлэн дээр байгаад ах тайхна уу энийг яхна уу тэгэлэр бид нар энийг ярихс тайх байхгүй тийм тэр тэр хүний үед бол жишээ нь одоо ингэж үздэж байгаа юм шэ Тэгээ би заавал хэрэгцээг авах авъя гээд. Аа гэхдээ энэ газр дээр бол хуйл хэрэгжих ёстой. Надад өгөөгүй учраас ягаад өөр хүн дүгж байгаа юм бэ? Тэгээ ягаад хуйл нь хэрэгжихгүй байгаа юм бэ гэж л харж байгаа харж байна шүү дээ. Тийм. Тийм. Тэгээ энэ хуйлч нар ягаад ингэж идэв? Аа. Ийм байхад гайхаад. Тэгээ энэ дээр одоо жишээлээд бид нар яагаад ингэ хуйл хэрэглэхгүй байна хуйлч нар. Аа. Уу нь бол бид нар шин таграх өргсөн юм шүү дээ. Тийм тийм. Тусаал шүүр лавнгуудаа яадаг ин одоо Монголын одоо хуулийг яах нь хэрэгжүүлэхин төлөө бид нар яах нь таңра өргөдөг бүгд гэтэл одоо яг ингэдэл амжилт дээр яг юм байгаад байдаг тэгэхээр одоо бидний хууль хэрэглээний энэ нийтмл байдлыг яагаад энэ цагтаа хэрэглэх боломж бүрхөр хэрэглээгүй ямар нөхцөл байдал үүсцэн яагаад энэ шүүгч яах нь хэрэглэхгүй байна яагаад тэр захиргаа яах нь алдаагаа засаад яах нь болчих болдгүй тийм энэ юунаас болоод байна бид нар яагаад ийм байдал үүсгэж өрнө гэдэгэ бид нар оо Монголын хуульч хуульчдын холбоонд дээр яхм уу бид нар энийг яхм зайшгүй ярих хэрэгтэй байна аа зайшгүй ярих хэрэгтэй өөр өөр өнцгөөс хараад байгаа юм те альс улс энд хууль хэрэгжихгүй байхад нөлөөлж байгаа ямар хүчтэй зүйл байна аа одоо жишээлээд хууль хуульч нар маань одоо ингээд хууль хэрэглэхгүй нь шүү дээ буруу хэрэгжилж нь шүү дээ зарим орнд эн чин өөрө гинт хэрэг Манайд чи яратгийн төрх биш байгаад байгаа. Бид нэр зүгээр яагаад ингэж тэ трийг ингэе хийгээд тэ а тэгэд ирээд охроо яваад байгаа. Тэгэхгүй л яагаад ингэж юу цаасан дээр үлдээд байгаа тэ. Тэгэхээр энэ бид нар энийг тал талаас нь ярмаар юм бэл ер нь бол ярих хэст туу. Сайн формдор бас бид нар ярьсан. Энэ хууль хэрэгжихгүй байна. Хариуцлагын юу тогтолцоо байх юм уу? Аа, буруу байна. Тэ а хуулийг ялгаатай хэрэлснэс болоод одоо биднэрийн тэр нэр хүнд яахм нунад baina. Энийг яаж сайжруулах үү гэдэг. Тэгэхээр магадгүй мэдээж олон хуульч нарт донд тээ цөхин тоон өдөөн датдаг ч юм уу тийм хуульч нар байж болно тийм. Тэгэхээр тэтгэрийг бид нар яахм тэрхгүй болтол нь яахм ярьжтэй юу явахс тайахгүй. Нэг дэн л хэрэглэгээ би болгож одоо хуульч за энэ хуулийг ингэж хэрэглэх юм байна гэдгээр яриллаа санал нэгтлээ энийг яах нь нийт зарлаад одоо ийм юм дайч гаргах юм бол болохгүй шүү гэдэг ичлэл нь яах вэ одоо хариуцлага тооцдох юм бол одоо ичлэл нь тийм нөхцөл байдлыг яах нь үүсгэмэр байгаа юм л та за ойлголаа дараагийн асуулт болохоор таныг манай нэвтрүүлэгт орж байгаа учраас манай өмгөөлөгччнөр асуугаасай гэж уучлаарай за тэр бол өмгөөлөгччийн давхар татврын асуудал байна а таа н асуудлыг яг оо би бол хөвдө ингэж боддгийн за энэ асуудал бол ер нь бол шийдэгдэх боломжгүй гэж боддгийн би бол хөвдөө өмгөөлччнөр бол хоёр халбандаа хоёр татраа төлөөл явах юм байна гэж харддаг а таа болоо энэ асуудал дээр ямар байсал суртаа байгаа миний үүнд энэ яг нийгмил байдлаар ингэж энэ яваас л гэж би хүсэдэг тертэ түр бид нар хуульч нар а юнит л одоо ингэ татвар өмүүлчтэй холбооч юм тий хулцтын холбооч мөн ингэ өгөөд аа гэдэг асуулга эн чи өөрөстөө мэдлэг чадвар алт дэшилүүлэх гээд байгаа шээ тий тий өөрөөр хэлбэл эн чи мэржлийн байгууллага тий а тэгэхээр эн дээр яг нийтмл байдлаар өгөөд хулцтын холбоо жишээлэхэд одоо яг энэ дээр тий ямар суралтын яаж гоолах юм аа өмүлчтэн холбоо яг тэр өнгөлийн хэсэгт зориулсан ямар суралтыг яаж гоолах юм яг тэр нь тодорхой олчихвол байх юм Хм. Одоо би сайн хэллээ шүү дээ. А өмүлчтэй холбоо дангаараа хийж чадахгүй ажилыг одоо бид нар те хийж байна. Төрийн болоод нөлөллөө ингээ те а ололсын юу яа тэгээ нийтэн суралтыг бий болгоол гэл те. Энэ бол яг харахгүй те өмүлчтэй болго хийж чадахгүй учраас боломжгүй учраас хуучтай болбол хийин а эндэн те тэдэн гэлдэж юм тэдэн төлбөр те тэр нь хуваарлагтаад а бусад яг өмгөөллийн мэдсэн суралтанд одоо шүүгч мэдсэн прокори мэдсэн суралтанд тэггээ те. Тийм нэгдмэл тийм юу гэх юм бэ? Бид нар би болох хэрэгтэй шүү дээ. Сургалтын хүртэл нэгдмэл байх хэрэгтэй. Ягаад гэвэл тэнд өмгөөлчсөн зөвхөн өмгөөллийнхээ сургалтанд суугаад байх биш. Тэр шүүгч, борхоор те хамтарсан те. Ийм зүун бас бус юуноодоос авмар байгаа шүү дээ. Тэр өмгөөлч хитгэн хүн тэндээ суугаад өөрийг нь хөвчихгүй шүү дээ. Тэгээ нэгдмэл байлч би болохгүй. Тийм учраас би бол энийг а ивэ олоод те нэгтчих юм бол чигүүрүүдэ ингээд тавцуулахгүйгээр ингэж хийм бол нэг төлөвт трийг яах нь а тэр үзүүлж байгаа чиг үрхэ хүрээнд ингээд хуваагаад ч юм уу те а тэгэд явуучвал илүү чанартай болох вэ давхарцсан юм бол энэ бол зохион байгуулалтын асуудал гэж бодож байна а тэгэд ер нь бид нар анх юу байсан шүү дээ хуульчтай болбоо өмүүлчтэй болбоо нэг байж байгаа ингээд те гарч шүү дээ тэр маш их задардаг юм бэ. Полисэн салбар. Аа. Одоо би энэ хуучтай холбоо удирдах одоо миний хамгийн имзэлсэн асуудал гэх юм бол бид нар ямар их задардаг юм энэ цоохон хууч нар. Аа. Одоо жишээлбэл шилхүүаны хөвдөн ч гэсэн эргэ харахаар одоо тэнд исруул дээр нэг эрдэм шинжилгээ доктор хамгааллах, мастер хамгааллах, цаг дааны сургууль дээр нэг энэ шиг их засг гээлтэй. Тийм олон багтрын зэрэг хамгаалж чад та тийм юм нөөц болцоо байхгүй мөртлөөл маш их затарчгас. Аа. Одоо судалгааны байгууллагууд. Их хурлын дэрэдэх судалгааны хуули. Аа. Хууль зүйн яамны дэрэдэх судалгааны. Аа. Дээд шүүхтэрний судалгааны. Судлаачд гэд. Тийм. Прокурорын дэрэдэгэд. Тийм уулын судалаач яах нь вэ? Бас байхгүй. Аа гэтээ бүгдээрээ төсөвтөө. Аа. Төсөвтөө бүгдээрээ тент нэг яах нь уу? Йогод штеп. Давхарцсан юм тоо одоо яг л бид нар сайн яж чинь монголын хөүлцтэй олбоо гэхдэл тэн өмгөөлийн олбоо гэдэг л одоо тэнд бас нэг юм ярэл яваад байгаа хөөх. Тэнь шүүштэй олбоо, брохороны натрат гэлтэ. Тэгэхээр аа энэ ийм тархаа бутархаа энэ байдал одоо бид нар чинь ямар ч их ив нэгдэлгүй тэнд нэг амбис амбисэл явцгласан юм л да. Ер нь тэгээ бид нар энийг нэг эргэж харахгүй цөөхөн хэдэн хөүлц чинь тэ одоо бүтер буруу буруу араас суугаад байхад байх боломжгүй байх гэдэг. Хэрэ буруу буруу араас суугаад ирэх юм бол энэ хуулийн орчин яаж хөгжих юм? Ээ. Энэ шинжил яаж хийгдэн? Хийхтгүй шүү дээ. Нэгжиж л энийг хийхгүй бол нэгдмэл байдлаар. Энэ цөөхөн судлаач та одоо иргэний эрх зүйн арилжааны чиглэлээр мэржсэн үлчгэд нэг гарын 5 урамд л байгаа шүү дээ. Тэр гасны эрх зүйн орчин муу те. Тэр татврын эрх зүйн мэржсэн үлчгэд цөөхөл хийдэг хүн байгаа шүү дээ. Тэгээд Тэгээ зарим салбарууд мэрсэн хулч байхгүй шүү. Тийм байхгүй салбар. Бас зөндөө байгаа шүү. Тэгж ахад ингээл бүр баахын задрал ингээл бүгд тэрэ буруу араа сууччихсан. Тэгэхээр яг энэ өөрөө бид нэгийгэ зохион байгуулалтын хувьд аа харгазгүй хувьд яах нь вэ? Өөрчлөхгүй бол бид нэр зүс болохгүй мэл. Тэгээ Монгол хүмүүс ч одоо хамгийн хүнд асуудал нь энэ өв нэгдэл гэдэг юм яах нь. Нэг зориглыг төлөө бид нар ив ив нэгдэлтэй байж хамтарж ажиллаж чаана гарахstdout гэдэг л энэ хамт хамтарж ажиллаулна гэдэг чинь яахнау маш хүнд юм юу байтг юма шүү аа та юу юу хариулцлаа би ихтес тоторуулах асууй гэж бодож байна за цаашид юу Монголын хувьчтээл албаоны нөхцөл байдал гэдэг юм уу чиг хандлага гэдэг юм уу хувьчтээл албаг та яаж хөгжүүсэ гэж харж байгаа вэ тоторуулаад хэлвэл ер нь нэг ийм хим маягаар ийм байв зүгээр baina гэвэл аа за хуульчтай холбоо залшгүй байх хэрэгтэй гэвэл байх хэрэгтэй саяны биднээ хэлдгэр жишээ хэллээ шүү дээ одоо хууляа босронгу болгох те тэр дэлхийн биелэг чадварыг хуульчтай хөрөхийн тулд бид нар нэгдэж ажиллах хэрэгтэй гэвэл тодорхой аа мөн нэгдэж одоо нэгдмэл байдлаар хууль хэрэглээ бий болгоно гэдэг бол тодорхой энэ нь бол хулцтай холбоо байчиж яахм хинэлтэй аа тэгээд өдөр жишээлхэд те аа энэ дээр миний харж байгаа зүйл бол монголын хулцтай холбоо бол яахм аа яг ийм нэгдсэн өнөөдрийн югаараа байна аа тэгээд аа өмнө хулцтай натрач, протрор интер уу яахм ийм дэд хороод яахм тус тусдаа биш ингээд хамтарсан байдлаар үйл ажиллагаа явуулдаг нөгөө холбоотын холбоотын хос боо гэдэг юугаар тийм зарчмаар. Тэгээ болж өвөл одоо инжил нь хүчт толбоны хөдөлгчөөр одоо жишээлбэл инжил шүүгч шүүштэй толбоноос орж ирлээ. Дараа жил өмгөөлгчтэй толбоноос орж ирлээ. Тэрний дараа жил яах нь вэ? Натрадаас орж ирлээ гэвэл 2 2 жилэр ч юм уу 3 3 жилэр. Тэгээ өөрсдөөхөө юуг яах нь уу? Бодлогоо гаргаж ирээд ингээ хүйлчтэй нэгтгэхэд тийм байдлаар тий явах бах. Ирнэ инээс өөр арахгүй хэрвээ ингээд тус тусдаа ингээд задраад одоо зарим тийм юмнууд байна л да. Хувь хүний амбициуд. Аа. <coughs> Өөрөөр хэлбэл аа энэ өмгөөлөгч сууляхны тусдаа байх хэв ство. Тэр шүүгч тусдаа байх хэв ство. Хүйлчт нэгдэх ёсгүй гээлтэй. Аа. Энэ одоо шүүхийн хараат ус аа прохорийн хараат ус гээлтэй. Тим хүм ярэл тэгэл ингээд хүйлчтэй олбоо хэрэггүй ч юм уу те татан болох ч юм уу гэдэг те и эдгээр харч хад эдгээр дан тат хүмүүсээ амбиц боод байгаа хөө бид нар яг нэгтэл ирэх ашиг авах тавихгүй боод байгаа тэгэхээр а тэр амбиц бид нар ингээд баригадад баймааргүй ганц хоёр хүн тэгээ явг те явжгаа харж гин а тэгээ хэсэг хүцааны дараа тэгээ хувийн ач сонорхот ч юм уу нэг team хүн байх юм шиг ба тэгээ тэг а гитл одоо бид нарт бол яа харахгүй хууль эрэхцээ урчсну босронгуу болох бид нар хоцрогч ш tilt үнэхээр энийг босронго болох шаардлага байна нийтлэл хэрэглэ энэ бол бас аим заашгүй хийх ёстой шаардлага байна тэг энийг хүчээр хамтуршиж зөндөө байна одоо монголын хувьчтой алба нийгэм олон нийтэд бид нар одоо яаж харагдаж танигдчих хурж ажиллах ёстой вэ Одоо а миний нөхө асуулт асууж байгаа санаа нь болохоор юм. За хуульчтай албааг гээд байгаа. За шүүгч прокурор өмгөөлөгч нат очроос ч гээд хуульч нар байдгийм байна. Үйл ажиллагаа явуулдаг юм байна. За хууль хэрэгллийн нэгдвэл байдал гээд за дэг мэдрэхлийн ур чадвар тээшлүүлэх гээд анхаарч ажилтгэх юм байна. А гэхдээ яг хэцийн үрдэндээ бидний хэрэглэгч гэдэг юм уу? Бидний ажлын үр дүн бол энэ иргэд олон нийтийн хуулийн асуудал болж байна гэж харж байгаа юм баггүй тэгэхээр бид бас энэ үйл ажиллагаагаа иргэд олон нийт жирэм яаж илүү хэрэг боломжтой бай? Ти. Аа, хуульчдын олбооны бас нэг нэг чухал ажилын иргэдэд одоо хуульч өөрсдөө тээ хэрэг тий зөв ойлгол асуудал байна. Тэгэхээр энийг хуульч өөрсдөө хийх хэсэл болвол ч нь л да. Өөрсдөө хийх хэсэл. Бид нар жил болгоны таван сарын нэгэнд те а энэ сүхбатрын талбад дээр аймагын 21 аймагын төв талбад дээр яхна уу энэ хуульчдын пробоно өдриг яхна уу зохион байгуулалтдаг хуулийг сурцчилдаг иргэдтэй яхна уу үнгүү яхна уу үйлчлэлгээ үзүүлдэг энд бол мөн төрیں байгуулагч гэсэн энд бас татгадж сурддаг ийм өрн хэмжээний сургалт явуулдаг а мөн төлөврийн чадрыг үргэдэд яхна уу үн төлбөргүй т тусалцаа үзүүлэх тий тэр үйл ажиллагааг бас хуульчтай болгон дээр зохион байгуулж яах нь явуулдаг бас хэр хэмжээгээр яамччсан явуулдаг аа тий бид нар ялангуяа миний бас нэг утсан зүйл юу вэ гэхээр энэ пробоно буюу энэ сайн дурын үйл ажиллагааг хуульч нарт маш сайн ойлгуулмор юм бэ энэ үлд яг хуульч мэрэгжлийн бас нэг гоо сайхан н би ингээд хүмүүс тусалдаг гэхдээ үн төлбөргүйгээр яах нь одо тэгээ яг хэрэгтэй тэг чадваргүй тэлбэрийн чадвар тэр хүмүүс өөрөө ингэж очиод тээ одоо 20 анги дээр очиод тээ хорлуут та уул цаач юм уу тээ ингээд яг ингээд пробоно үйл ажиллагаа яг ингэж уулна гэдэг чинь өөрөө яг тэр хүүлч гэдэг мэдрэгшлийн бас нэг тээ айгүй тийм нандин юм байгаад байна. Энийг бас хүмүүс ойлгох юм бэ. Бас тодорхой ялангуяа ингээд тээ а чам амууд үйлчлэлд бол сайн ойлгож чинь л доо би болсон сүлдлө ойлгож байгаа. Уг нь бол энийг хуулийн сургуулиуд одоо клиникын төв үүш байгаа. Тийм байна. Тэргээс нэхлэ заагаад яг тодорхой хэмжээний тийм яг тийм сайн дурын үйл ажиллагаа тэргээрэ дамжж яхам нийгэм юу ядаг ийм тэр өөрийн юу үзүүлдэх. Аа тийм юу байх хэрэгтэй. Энэ бол манад бас ингээд тогтмортой ингээд хөгчөөд байна. Аа. Жил болгон бид манд одоо хийж байна. Тийм байна. Ус орон даяр. Одоо 25 онд бид н Азийн пробоно аа тийм арга хэмжээг Улаанбаатард зохион байгуулах гэж байна шүү дээ. Энэ Монголын Азийн Монголынм пробоно үйл ажиллагааг бас энэ Азийн орнууд ололсон тийм хууч сонирхсан байна. Монголчууд ч одоо ингэдэ т бүр ингэ маш өрөн үрэнд хийх юм байна. Одоо төрийн байгууллагууд оролцуулт юм байна. Тэ шүүгч нар гээд оролцдоо юм байна. Брокероуд оролцдоо юм байна эн тасдар тамын гацруудаар тэр их сони юм бэ тий амтгардаг байхгүй сайн дураараа тэгид гэхээр тэгэхээр одоо 25 гонд 30 гаруулсэн 500 гаруй хуульч наар яах нь энэ Улаанбаатарт яах нь болох ч энэ бол нөгөө яг иргэдэд яах нь хуулийг сурталчлах хуульч нарын яах нь нийгэм рүү хандсан яах нь маш том тэр давалгаа тийм ажил яах нь хийхдээ төлөвлөлт Замаш гой ажил хийгдэх гэж байгаа юм байна. Шинэ мэдээлэл авлаа. Аа, хулцтай холбондор бас нэг зайлшгүй ярих хэвээр зүйл бол сургалтын асуудал байгаа. Та түрүүн бол ярьлаа. За, ер нь бол сургалт ингэ шинжлэхтэйтэй ингэдэв явьж байгаа гэдэг. Тэгээ, ер нь бол маш их хүмүүжлэл дагуулдаг. За, дандаа нэг хідэн багш ордог. За, тэгээд нэг сургалтын агуулга юм дандаа нэг ярддаг юм а ярддаг гэдгийн хүмүүжлүүд маш их байдг усэн. Одоо бас хайцсангүй гайгүй болсон. Харин ер нь нэн... хуульчд ер нь яагаад ингэ сурах ёстой юм? Жил <coughs> дөрөнгөрдэй цаг хийж байгаа шүү дээ, тийм үр нь яагаад сурах ёстой юм? Бид нэр ингэдэг хүсүүсэг ажил амьдрал дээрээ суралцаад явжлаа байналаа. Тэр та энэ дээр тайлбар өгөөч. За энэ ялангуяа манай Монголын хувьд бол яах нь вэ? Энэ бол маш чухал хуульч нар яагдвал хууль бол асар хурцстай өөрчлөгч чинь. Аа ма шуурцсав. Одоо шинэ их хурл парламент байгуулагдаад аа бүр хуулийн орчноо айхна уу? Mm -hmm. Хуулаа бүр 100% хавулгын хөвднө өөрчлөлт ирсэн шүү дээ. Төрийн захирхаа, төрийн аппарат тойрсон хууль баталцдаг байсна болио гэж. Нөгөө сөслсмөж одоо бид нар их хурлаас багийн засаг дарах хүртэл их хур хуваалцдаг тийм загвар таа байлаа mm шүү -hmm. дээ. Тэгээд нөгөө нөгөөдлийн одоо иргэд ачхуй нэг ч нос Тэгэл үрдээ тэр загвараар өнөөдөр хүртэл ингээд манай их бүхнөх тийх хууль яах нь вэ? Тим загвар социализмын загвараар бичигдчихсэн. Гэтэл одоо их хурлын дараа тий Төвлөрсөлд гэдэг хэлжэн шүү дээ. Бид нар одоо энэнээсээ сгэлий. Төрийн төр төрж хууль хийдгээ болоод иргэн тий хамтсан хууль хийгээд. Энэ өөрөө л бол суурээр онлайн хөвд яах нь. Зарчмын шинжил яах нь. Тэгээд 54 ажлын хэсэг гаргаад ингээд том төлгөө тавиад би бол маш баяртай байна. Энд бид нар одоо энэ нээсээ салхацсах болсон бохоггүй. Одоо 34 жил ингээд одоо тэр юугаас салхах хэрэгтэй. Тийм бидний мар хуйлцон Эгтлэр техник нь тийм болцсон тий. Тий. Тэгэхээр одоо бид нар тэрнээсээ хувь хэрэглээний юм яах нь вэ? Хэрэглээ нь ингээд бид нар орчин үед хурцддаг. Бага хуйлын яах нь вэ? Хушнараа байгаад ичих болохгүй байхгүй. Тэгэхээр бид нар яах нь вэ? Одоо ингэш өөрчлөгдсөн. Тэгэхээр бид нэнд сургалт бол зайлшгүй гэх юм ство. Одоо бүр маш те энэ үнэхээр одоо ингээд төлөвснөр ажиллаж чадах юм бол энэ салбарын үйлөөдө шинжилж чадах юм бол шинжилэгдэх тусмын яг юм хийх ёстой байна. Тим зарчмын өөрчлөлт орж байгаа юм. Хийгээл явах ёстой. Аюу сургалтыг бол баян хийхсэн. Тэгэхээр энэ ялангуяа энэ нэгтсэн сухай Одоо читрээр үрдээ нэг хитгэн багш ингээл байнга байдаг гэдэ. Тэрнээс чи одоо аргагүй шүү дээ. Одоо прохорийн дэр дээр нэг хитэн суралтын дөгөөр хитгэн хүнтэй а тэд нар нь байж лээдэг цалинтай те. Нэг хичээл заадаг, дахиад хичээл заадаг, дараа жил дахиад хичээл заадаг шүү. Шүүхтэр бас нэг хитэн хүн байдаг те. Тэр нэг жил заанад, даяад жил заанад, тэгээд дахиад л эрт те. Тэр цөөхөн. Тэгснээр орон нэг нийлж яах нь уу? Яхс тох, нэг нэгэндээ орохс тох. Ингэж. Тэгчихээ яах нь юм энэ? тэг юм нөгөө шүмжлээс явах нь салах хэв туу. Тэр удаа нөгөө үндсэн лекцээ гаргасан байхгүй. Өөрөөр хэлбэл хамтарч хийл цааг батгараа. За, таны нийтлэл байгаа. Үндсэн хэрэгцээний тогтолцооны за би хараах хэ. Үндсэн хэрэгцээний тогтолцоонд гарч ирсэн засгийн тулд хөйлөдгийг шинжлэх шаардлагатай гэсэн нийтлэл байгаа. Аа яг саний хэлж байгаа агуулга бол энэ нийтлийн агуулга. Одоо тань нөгөө энэ манай хувьд юм илүү юм социализмын гэх маягтай байгаа цааш шинжлэх шаардлагатай гэж байгаа бол энэ агуулга үнэхээр таны хэлж байгаа тий. ааха одоо энэ дээр би яаж нэгэн тайлбарлах вэ гэж бодчихлоо. ааха одоо энэ дээр бид нар хандлага өөрчлөх гэсэн юм шиг үү? мөр суураар энэ юу гэсүүгөө ихээр одоо одоо бид нар ер нь хэрэг хин шийдвэрлэх хууль гэлбэнтэ. Аа. Уна манай 300 хэдэн зал. Одоо шиг Казахстаны, Казахстанны эривий хэрэг хин шийдвэрлэх хуулийг харсан чи 600 хэдэн зал. Аа. Одоо би өөрө татврын юуар судлагыг тэхэн. Манай татврын ерөнхий хууль 80 зал. Германых 400 зал. Тэгэхээр нөгөө одоо зүгээр энгийнээр харахад бид нар яачих вэ? Хэд дахин баг залттай хууль баталчихна шүү дээ. Гурилчих шүү дээ ердөөсөө. Аа энийг бид нөхчүүлэхс тэр төвшинд нь тийм тэгэхээр энэ нь цаам үндсэн хуулийн зөрчил байдаг ааа үндсэн хуулийн зөрчлийн цаам бид хамтлагаа өөрчлөх асуудал яхинаа ааа байгаад энэ би харж байгаа юм өөрөөр хэлбэл за я дивхрал ярьж хэстэй хүний эрхийг зөрч дээдлсэн хууль батлаа гэдэг үндсэн хуулийн дээр цаалт байж аа хүний одоо эрх эрхчлөөнд ааа зөвхөн хуйлд заасан үндслээр журмаар одоо хүнийг мөрдөн байцсан муш шин барьвьчлна эхин хизгаарлна зөвхөн хуйлд заасан үндсэл дээр байна хуйл бусаар т хууль өмчөнд хаалхыг хөриглөн өмсөгчийн эрхийг хуйлд заас үндслээр хизгаарлна хуйлд гэд тэ гэтэл одоо бид нар эргүн байцаа шидэх хуулийн дээр одоо хуйлаар биш журмаар зогцулна гэдэг тавьчих واخ өөрөөр мөрдөн байцаах ажиллагаатаа журмыг прокурор батална. Өөрөөр л нуслалтаа такнуулын нуслалтаа бол ботон мөрдөн байцаах ажиллагааны журмыг такнуулын өрхиг газар прокурорын дарга батална. Одоо хэлбрлэн зурмаар шийдвэрлэх шүүрл таланы дэжиж хэм. Дээш батална гэдэг те. Уг нь сайн нэ т энэ ч хүний өрхи хязгаарлах. Тэ байцаах те. Зөвхөн хуулиар л хэлээд нь шүү дээ. Гэтэл бид нар яагаад энийг те хуйлар хийхгүй журмаар тий? Тэр алан тушаалтнууд өгөөд аа гэдэг асуудал байгаа хөөх. Аа тэгэхээр энэ дээр би харцдаг зүйл бол энэ бид нар ихцүү зах зэлийн ихцүү төр дяхнаа. Үнд зүйл юу вэ гэдгийг ойлгоогүй шihх ба. Одоо жишээлээд би одоо миний үслүүс шилжэж байгаа штт. Үслүүс шиг нэг дараг заньж байгаа хөөх. Чамаг тий тамиул цагдаагаар яах нь шалгуулж байгаа ш. Аа. Аштахан байхраа татдын яваа. Ааа. Энд чинь нөхч шоохон дорноос та. Ааа. Яахгүй. Тэгээ чиний тэгээ танай компани үйл ажиллагааг энэ жил яг юм зогсоохоор боллоо. Бид н төр төлөвлөсөн байгаагээд засаа дараа сонд нийтл үгжээ шүү дээ. Ааа. Энэ амир үү? Тэг би бол зөв үгүй эн чинь хүний эрхэн зөвхөн хууль заасан юм гар. Энийн хүний юм болтгүй юм шүү дээ. Ааа. Хууль зөрчөөгүй л бол зүгээргээд. Тэнг ут танай байгууллага ийм ийм ирэхэд би тий уучлал гээд. Аа. Тэхгүй бол гэтэ. Хаа. Ггүй наач үнэн сүн хуйлаар ялбарлан гат борчвол. Өөрсдөр нь хийлэг. Бид нар чадахгүй гээд. Өөрсдөө ирчихсэн. Цагта мөрдлийн хэлтэн байсаар ирээд бөөм бүшинэм болоо яваад гүйдэг баг. Тэгэхээр энэ дэр юу байц гэнэ? Тэгэхээр нөгөө бизнес эрхлэгчид бол асар их даранд. Аа. А тэгэ түр хүнд бийлж ггүй хуйл хамгаалнаа. Наач. Энэ аль нүшаалтнууд яах юм бэ? хүний эрх эрхчлөог яах нь хисгаарч болтгоома үндсэн үйл аар хуулийн өмчөнд ямар нэгэн албан тушаалтны хүсэл зөвгөөр яах нь дур зоргоор халдж болтгоома хууль гэж тэгэхээр одоо бид нар одоо жишээл ингээ сайн ял шинийг гаргаад албан тушаалд өгödө штт энэ хүмүүс чинь тэр энэ хүний эрх эрхчлөө хүний эрхийг хамгаалах хуулийн өмч хамгаалт гэдэг юм ямар их үнцэнтэй зүйл вэ гэдгийг таахгүй Мм. Үндсэн үйлэр ингээ хийчихээд авт одоо манай Монголын хувь яах вэ? Одоо дээр их хурл сайн эхэллээ шүү дээ. Одоо энэ их журмуудыг яах вэ? Бүтэнгийн хуйлд руу оруулах. 2700-арууд журнал бай. 300-аруун хуйлын дээр. Энийг яажч 50% хуйлд руу оруулах юм. Тэ? Энийн саанч тэ энэ А дээр социализм үед яадаг байсан бэ гэхээр нго хувиунч байхгүй учраас тэр хувиунч хамгаалт гэдэг юм байхгүй байсан. Тэ? А нийгмийн системтэй уулзсаар тэр нөхний эрх юу яах те тэр асуудал хамгаалттай асуудал байд. хүний үндсэрхэн хамгаалт байдгүйсэн болохгүй. А тэр нийгмийн үндс зүйл гэдэг бол өөр. Одоо шишлист үндс а намын үзэл сурталч юм те. А өнөөдрийн үндс зүйл бол яах нь вэ? А хүний эрхчлөө. Чи хүний эрхийг хүндэлж андир. Өөрийнхөө эрхээ чи. Чиний эрхэнд хэн ч халдахгүй. А чи энэ нийгмийг бүтээж байгаа те өөрийн хувийн өмч бизнес чи хинч халтарч гэсгүй ямар нэгэн албан ушаалтан халтарч гэдэг ойлголттой сууч ш. Одоо Монголын одоо насны өссөн хүний 80% нь бизнес эрхэлж амьдэрч ш. Өөрийнхөө амьдрийг босгочихно. Тэр 80% хувийн бизнесээр байх нь Монгол улс яах юм бэ? Оршин тогтночих ш. Тэгэхээр энэ нийгэмд чин хувийн өмч хамгаалт гэдэг юм чи яах юм? Үндс зүйл гэдэг яах вэ? Бид нар ойлгох ёстой байхгүй юу? Хүний эрх хэрчлөө гэдэг. Тэгэхгүй бол одоо нэг а том эрдэмтэн над төр орж хэлж байгаа байхгүй чи нэг юм хуулиар зохицуулна гэсэн юм яриад байгаа би нэг шин хуулийн зүшөрэхгүй гээд санал нэхэхгүй байна гэдэг тэгэхээр тэр хүнд тэр бизнес эрхлэгчид тэр дарамтыг яах нь мэдрэхгүй ш нь энэ орчин үеийн үндс зүлийг яах нь мэдрэхгүй ш нь мэдрэхгүй ухраас тийм хууль үндсэн хууль зөртсөн хууль яах нь байгаад байгаа байхгүй аа байгаад ялангуяа би шинэ парламент а таны залуучууд орсон байна. Шинэ гişүүд орсон байна, тэ. Энэ хүмүүс бас яг ийм тэ. энэ одоо үнт зүйл их ардчил шудраг ус тэ. Ер нь юу шүү дээ хамгийн дээдлээд хүний эрх хамгаалт бол энэ бол зүгээр нэг үнцүүлэн дэр биш хашдаг юм биш. Энэ чинь бүр ингэ. Миний эрх чөлөө, чиний юуг хамраар хязгаарлах гэдэг тэ. хүний эрх чөлөөнд халтж болно хуви өмч гэдэг юм те эн дээр бизнес босдог эн дээр хүмүүс амьдрал бий болдог эн дээр улс орн бий болдог гэдгийг яэх нь аа тэгэхээр эргэ харахаар эн үнэт зүйл яг гэдэг юм гил бид хамараахгүй тэгэхгүй болохоор абсолют л өхгүй шүү дээ үнэт зүйл зөртсөн үйл баталчад очихгүй шүү дээ тэгээд суудаж шүү дээ аа тэгэхээр эн шинчл аа бүр суураар их хэрэгтэй л гэж би хэлэх гэдэг юм л аа үрсэтэр бизнесийн орчин ямар аймаар дарамт тие одоо жишээлээд их хурл ашлаа хийхгүй тие журам гаргаж шийдгээд засгийн газар ч юм уу галн тушаалт руу шилжүүлчих юм бол тэнд яах нь уу ямар их асуудал үүсэх вэ авиглалын асуудал тие айдис тие энэ албан тушаалт нь яачгуул гээд гэтэл үнсэн хуулиараа яах юм их хурл хийгээд нь шүү дээ хуулиараа хийгээд байгаа хөө гэтэл бид нэр хуулиараа хийхгүй яах юм одо баахын журм батлцсан. Тэгэл одоо энэнийг шинчлэх гэж явд шин. Энэ маш том шинжил энэ бол. Яа харахгүй маш том шинжил. Тэгээм зөригтөө шийдвар гаргаж явж байгаад энэ засгийн газрын хурлын залуучууд бол баярлцсан. Одоо цаг нь болсон л тоо. Одоо явахгүй болохгүй. За манай нэвтрүүлгт 5 минут үлдсэн байгаа юм байна. За өөр нэг асуудал болохоор хуульчлалбааны байр яа харуулсан бэ? хурлын тамгын газар орлоо ер нь холбоо байргуулж болох шиг байна гэсэн зүйл суулчтын дунд бол яригдчихвэн тэгээд цааш дөрний хуульчтай холбоо нь байр яахаар уулсан бэ ер нь нөхцөлөөд л яагаад ийм болчихоо гэдгийг тавс нэг тайлбарлаад өгч. За хуульчтой холбоо аах байгуулцсан цагаас эхлээд энэ орчны аж ахуйлийн хууль зүйн хүрээлэн гэдэгтэй тэрэнд байрлаад ирсэн бэ тэгээд тэр а тэр ба юу тэр 5 сард ах би болохトゥ яг а тэр хууштай зөвүүлсэн аа яа тийм утгаараа үгүй байгуулагдсан тэр үед хуульчтой алба байгуулагдав гэсэн л да аа тэгээд хууш зөвүүлэгдээд аа тэгээд тэр утгаараа хууль зүйн үндэсний хүрээлэн сургалтын байгууллага тэгээд хуульчтой алба байгуулахдаа тэндэ ороод ингээд үйл ажиллагаа явуулаад аа тэгээ байчсан тэрс нөдлөн жил одоо ингээд парламент 100 26 гишүүнтэй боллоо. Тэгээд энэ байрыг парламент авнаа гээд шийдвэр гаргав. Их хурлын тогтоол гараад тэгээд яах вэ? Энэ асуудал шийдэгдсэн л тай. Аа тэгээд бид нэнтэй холбоотойгоор бас хуульчдын өдөр тут зөвлөл дээр ажлын хэсэг юу байрны асуудлыг шийдэх талаар ажлын хэсэг байгуулад тэгээд бас идэвхтэй ажиллаж гээ. Ямар ч байсан бид нэнтэй байрны асуудлаа гол яах вэ? Ямар ч юм тодорхой химжээр шийтгэг зүвшэлтд хүрээд энэ онд байхтаа mm -hmm. шичих санаата яваад ийн л да. Уг mm -hmm. нь бол бид нэр төрийн парламент яаж тогтсон юм? Их хурлын дарга та ярьсан. Уг нь тэгээд а ёхтаа mm -hmm. тэ а төмөөрлийн дарга таны яриад нэг 3 жилийн санамжчих байгууллаа. Уг нь ингээд mm -hmm. цаашаа ажиллана гээд яриад тогтсон байсан бохоггүй гэтэл одоо бас заламчаалаа байхгүй байналаа. Одоо шинэ парламент, шинэ дарга нар гарч ирээд одоо бид нар яах вэ? Юу ячлаа гэдээ. Баяр орны асуудал хүндгэцүүлж байна гэд. А тэгээд бас гарахыг шаарчлаа л юм. Гэтэл бид нар бас ямар ч исэн шинэ байра авталхна уу? Энэ их хурлын тами газар таарилсан тохирцоуд үйл ажиллагаа явуулах болох байх гэж удаж байна. А бид нар лоо би одоо байх гоцонд энэ Хүлцтэй олбооны байрыг яах нь шийтг зориг тавиад ямар ч хэлсэн одоо шийтгнэж тээ эхний байдлаар тохирцоонд хүрээд явчихнаа хүлцтэй олбоогоо ямар чсан байртаа булгамаар гэсэн яах нь тийм зоригтой зоригтой хүрэн За манай нэвтрүүлгт 2 минут үлдсэн байгаа юм байна. Тэг өнөөдөр болохоор хоёулаа за Монголын хувьчлалбааны үйл ажиллагаа болон үндэсний эрэгцүүний тогтолцооны талаар ярилцлаа. Та хувьчлалбааны ерөнхийлөгч юм. Хувьд за хувьчнарт яг энэ үндэсний эрэгцүүний тогтолцооны өөрчлөлтийн талаар нэг товчхон ойролцог хэлээч гэвэл та юу хэлэх вэ? Хм хувьчнартаа. За тэрүүн би элсэнт хамгийн их үнд асуудал бол ив нэгдэл юм байл шүү. Бид нар энэ бид нар хуульч тал Монголын хууч цөөхөн шүү дээ. Тий. Аюу цөөхөн. Аа тэгээд тэн дундасаа бид нар яахма. Аа тэг салбар салбараар мэрэгжээхэд амжаагүй үү те. Зарим салбар бүр эзэнгүү явчих шинэ. Тийм учраас бид нар хамтын хүчээр яахма. Энэ шит шит issue бударэ ив нэгдэлтэй хамтарч ажиллаж ишл энэ арт яах вэ? гарах юм байлээ шүү. гарна. а түүнес биш яг одоогийн нөхцөл байдал шиг бүгд тээр бүх төвшнөд нь яах нь юм? ийм задарч гсэн буруу хараад ингэдэ хоорондоо харилцахгүй юм байх юм бол зохион байгуулалт од ажиллах болохгүй шүү. тийм astras хуульч нарт одоо ийм нэг л хамтын ажиллагаа хамгийн чухал байна. энэний цаа нь бид нар яах нь юм? гарах хэв ч тоо хууль ямар үнцэнтэй гэдэг бид нар тэ бас ойлгомжтой аа чингэс хааны нэг цагаас үүдэл энийг хууч намархан хасрал өөрөөр чингэс хаан а миний хойч үе одоо 100 жил 1000 жил 10000 жил тэ а маш том газар асар том газар эзэлсэн ч гэсэн гэх юм тэ а нийлэмгийг санд нийлэмтсэн баа энэ миний их их засаг хуулийг юм чанд мөрд тэгвэл заргалын манлаа тийе докторттой байдлаа чинь би болноо өөрөөр хэлбэл хуулийг яэх юм энэ эстоскэд үүйд орсон суурь зарчмаа байр үнд зүйлээ хадгал энийг мөрдлөгсм баяр ер нь хоёр зүйл тэгэхээр энэ бол ямарч газар нутаг ямарч юмноос яэх юм тэгэхээр тэр хүн бол одоо би боддгоо одоо аамнасураа тийе сүуватар насаураа Хидэн дүүнértэжтэй үлдсэн юм шттэ. Тэгээд тэр хүн хамаатан саднаа, тэ Ав аймагад цуглуулаад, тэ драам энэ олон улсын тэ эслэд, драам энэ шашнуудыг цуглуулаад, тэ тэгчтэй байгуулсан юм нь тэ үнд зүүлэн, захис үнд зүүлэн тэр хууль. Ахаа. Тэр хууль л гшилсэн баг. Тэгэхээр энэ хууль ямар үлдсэнтэй. Ахаа. Тэгэхээр бид нэр тэгээд ив нэгдэлтэй байгаад тэгээ хуулийнх нь үн цэнийг тэ ер нь юм шээ. Ив нэгдэл гэдэг бол зохион байгуулалт. Зохион байгуулалт гэдэг бол хууль. Тэгэхээр сайн хуультай байл гэж. Монголчууд сайн хуультай байсан уу? байсан. Тэр нэг дээдэлдэлдик байсан уу? байсан. Одоо бид нэр тэргээ сэргээл гэж за ойлголоо. За өнөөдрийн дугаарта оролцсон танд баярлалаа. Үзэгчтэй терминал нэгтгэ хөтөлбөрийн хувьд ирэх цаг болонгийн. За энэ удаагийн дугаар та бүхэн төрлөө ингээд ирэх 7 өнөخت энэ өдөр энэ цагта иргэн уулзъя. Баярлалаа үзэгчтэй.